Ганбаяр сэтгэл сайдад баярлалаа. Болцоо боломж бие. Өнөөдрийн хүртэл хугацаанд төсөв мөнгө их усүр байхгүй учраас хэдийгээр тэтгүү хийгдсэн ч гэсэн энэ ажил хэрэгжихгүй байгаамаа гэж байна. Тийм учраас нийгмийн бодлогын байнгын уран даргаыг санал хураалтанд энэ асуудал дээр ирэх 5 жилийн үндсэн чиглэлд тодорхой нэг их усүр тавьж өгөөч ээ гэж санал хураалгаж өгөөч гэж хүсэж байна. Дараагийн нэг асуудал энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын яам байгаа тоологдуулаад энэ зээлийн жижиг дундын зээлийн асуудал байгаа юм л да. Яг амьдрал дээр иргэд дээр авъя гэсэн иргэддээ очтгоо эзнээ олдгоо нэг талаар хэт яам дээр төвлөрсөн жижиг дундын зээл өнгөрсөн хугацаанд энэ 4 жилийн хугацаанд тэр хүнс үдэ аж ахуйн яам дээр байсан. Орон нутгаас зээл бичээд маш олон шат дамжлагтай нэг хэдхэн хүн тэнд шийддэг. Маш олон 10 аймаг орон нутгаас ирсэн төсөл дотор юугаа мэдхгүй, яаж сонгон шалруулахаа мэдхгүй ингээд жирийн иргэний маш олон ихтгэл тээж бизнесээ өргөжүүлэх ажлын байрыг хадгалчих гэсэн энэ зээл явуулсан төсөл судлагддгүй ингээд явж ирсэн. Тийм учраас энэ одоо тогтолцоо гэдэг юм арга хэлбэрээ өөрчлөөч. Энэ аймагуудаа, энэ дүүргүүддээ энэ одоо зээлүүг олгодог энэ тогтолцоог шилжүүлээч. Яг аймаг дүүргүүд хиндээ өгөх вэ? Орон нутгаар үйл ажиллагаа, үйлдвэрлэл үйлчилгээ явж байгаа хэн юм хийдэг вэ? Хийж байгаа. Ажлын байр нь хэр байгаа юм? Бизнес нь ямар гэдэг мэддэг шүү дээ. Гэтэл энэ яам дээр сууж байгаа 3 4 4 5 хүн чинь яаж мэдх юм бэ? Тэр Увс аймагт явж байгаа. Тэр Дорнод аймагт юу хийж байгаа? Тийм учраас цаашдаа энэ жижиг дунд үйлдвэрийн газар байгуулагдсан байлээ. Энэ дүүргүүд рүүгээ аймагуд руугаа энэ жижиг дунд зээлийн олголтынхаа асуудлыг эрхээ шилжүүлж өгч. Тэгжээж тэр орон нутагт яг юм хийх гэж байгаа хүнд. Тэгвэл одоо өнөөдөр хөдөлмөр халамж үйлчилгээ нэлцгээд байгаа. Тэрнгээр олгож байгаа нэг 5 10 сая төгрөг байдаг. Иргэн төлөгдөх, иргэн төлөгдөхгүй зээлүүд. Нэг 10 сая төгрөгөөр 5 сая төгрөгөөр яаж ажлын байр бий болгох юм бэ? Энэ бол одоо нэг ам зогоосон аргатай ийм хэлбэрээр явагдаж байгаа. Тийм учраас эсвэл энэний их үүсрийг нэмэгдүүлэх хэрэгтэй. Төрөөс өгж байгаа юм чинь их үүсрийг нэмэгдүүлэх, тэр жижиг дунд үйлдвэрлэлийн зээлтэй яам дээр болгодог зээлийн хэмжээнд хүргэж бодтой дөрөвтэй их үүсрийг нэмэгдүүлж хэмжээг нь нэмэгдүүлэхгүй бол 5 10 сая төгрөг чинь эргээд магадгүй тэр нөхдүүдийг нөгөө тал дугууны үлгэр шиг ингээд одоо эргүүлээд өөрсдийн өрөнд оруулах хэмжээнд дэмжиж өгч болохгүй байна. Яг амьдрал дээр. Тийм учраас энэ тогтолцоогоо өөрчилж энэ жижиг дундын зээлийг яг одоо юм хийж байгаа хийх гээд байгаа энэ улсуудаа эзэнт нь олох тал дээр нь анхаарахгүй бол өнөөдөр хүртэл явж ирлээ. Яагаад ядуурл буурахгүй байна? Өнөөдөр Монгол улс 71 төрлийн халамжийн хэлбэр олгож байгаа. Гэтэл өнөөдөр яагаад нийгмийн ядуурл буурахгүй байна? Ард иргэдийн амьдрал яагаад сайжрахгүй байна? Энэ халамжийн энэ арга хэлбэрүүд чинь нэг л болж ирэхгүй байна гэдгийг л харуулад байна шүү дээ. Төрөөс зээл мөнгө байна уу? Байна. Гэсэн хэрнээ дээгүүрээ томоохон аж ахуйн нэгжүүд нь идэж уугаад аваад явчихад байна. Яг анхан шатн дээр иргэдтэй нэг хүлэмжийн аж ахуй эрхлэх гээд байгаа хүндээ очиж чадахгүй шít. Юм ойх гээд байгаа хүндээ очиж чадахгүй шít. Хөөцөлдөд энэ олон төрлийн шат амжилгыг чинь давж чадахгүй сөхөрж шít. Тийм учраас энэ арга хэлбэрээ өөрчлөхгүй бол яг өнөөдрийн тогтолцоогоор явбал цаашдаа энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих асуудал ерөөсөө үр дүнд хүрэхгүй байна гэдгийг би хэлэх гээд байгаа юм аа. Тийм учраас энэ шин сайд маань төрийн нарийн дарга нар маань байна. Сангийн яамтайгаа газартайгаа ярьж энэ зээлийн асуудал дээр тодорхой өөрчлөлт гаргахгүй бол ахиц дэвшил гарахгүй юм байлээ шүү. Яг энэ байдлаараа явбал гэдгийг орон нутагт ажиллаж исэн хүний хувьд, зовлон жаргалын мэджсэн хувьд энийг бас таа бүхэнд хэлъя гэж ингэж бодож байна. 8-аас 12-нд засаг даргаар ажиллаж байхад нэг анх удаа дүүргүүдэд өгж исэн аймагуудад их үсрийн 500 сая төгрөг, 1 тэрбум төгрөг. Ингээд нэг аж ахуй нэгжид 50 сая төгрөг, дээд нь 100 сая төгрөг хүртэл санхүүжилтийн их үсэр олох ийм болцоо боломж байсан. Тэр бол харин жинхэнэ бодит дэмжлэг болж исэн. Тэрний үр шимийг өнөөдөр хүртсэн аж ахуй нэгжүүд явж байгаа. Яг энэнтэй адилхан явахгүй бол нэг 5 сая төгрөг, 10 сая төгрөний зээлгээд тэгээд иргэн төлөвтгөр ингээд явахаар энэ одоо үр дүнд хүрэхгүй юм байна лээ гэдэг одоо манай хоёр яамныхан маань бас сангийн яамныхан байж гэн энэ тал дээр одоо бас өөрчлөлт оруулж өгөөч гэж би хүсэж байгаа маа. Баярлалаа. За баярлалаа. Тэр нөгөө гişүд асуулт асуухтаа